За, энэ хуулийн төслийг за дэмжиж байна. А тэгтээ бас дэмжихгүй ч гэсэн юм шалтгаан байна. За тэгэд энэ хуулийн 6-гийн 5-ын 1 дотор энэ газар хөдлөх хэрхэн зөрчигдсэн иргэд гээд чухал заалт оржээ. Сүүлийн үед бол энэ газар хөдлөх хэрхэн зөрчигдж байгаа маш олон иргэн байгаа. Ялангуяа манай энэ Төв аймгийн сумдуудаар энэ одоо байдал нэлээд түгээмэл боллоо. За би тодруулж хэле. Төв аймгийн Сэргэлэн сумын нутгаас улсын тусгай хэрэгцээнд авах нэрээр 22,000 га. Энэ дотор 1,600 иргэн аж ахуй нэгжийн газар хөдлөх эзэмших эрхийн зөрчилтэй асуудал гарч байгаа. Төв аймгийн Эрдэнэ сум дээр 64,000 га, Алтан Булаг дээр 4,000 га. За мөн Баян Чандван, Сүмбэр сумдууд дээр ийм газрын одоо маргаан тэнд амьдран сууж байгаа уугуул иргэдийн тэнд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн одоо эрх зөрчигдөж байна. Тэгэхээр энэ одоо эрхэн зөрчигдөж байгаа олон 100 иргэд аж ахуй нэгжүүдийн эрхийг хамгаалах тэнд хууль зүйн тусалцаа үзүүлэх гэдэг тал дээр бол энэ тал дээр нэнийг бол дэмжиж байна. Маш олон иргэдийн эрх хохирч байна. Тэгэхээр энэ Төв аймгийн одоо иргэдээс сонгогдсон одоо гишүүндээ маш олон одоо хүсэлтүүд, шаардлагууд засгийн газарт их хурлын дарагт ирж байгаа. Энэ асуудлуудыг шат чатанд нь дамжуулаад яамт хамгийн газар руу нь явуулж байгаа. Тэгэхээр маш олон иргэдийн газар хөдлөх эрхэн зөрчигдөх асуудал үүсэх учраас энэ хууль маш урдан батлагдаж тэр иргэдийн эрх шиг хамгаалалсаа гэж ингэж бодож байна. За нөгөөтэйгүр энэ улсын өмгөөлөгч Нямбаатар сайдаас улсын өмгөөлөгч одоо энэ өмгөөлөгчдийг энэ байгууллагыг томилох даргын томилох доторх одоо томилгоог нь хийх төсвийн тавьжих хяналт авах энэ ажил бол бүгдээрээ эрхэлсэн одоо зөв тавшин юм. Яам засгийн газраас нь томилогдохоор төсвөнд тавигдхаар ингэж орчжээ. Тэгэхээр энэ улсын өмгөөлөгч гээд байгаа энэ ахлах өмгөөлөгч гээд байгаа хүмүүс чинь энэ одоо яам засгийн газар улсын хурлын буруу шийдвэр тамгын газрын томилсон хүмүүсийнхээ өөдөөс үйл ажиллагаа явуулж чадах юм уу? Энэ асуудлыг нэг тийш нь энэ хуулийнхаа төсөл дотор тодорхой зохицуулж оруулж өгөхгүй бол томилдог хүнийхээ эсрэг явдаг тийм одоо хүмүүс байх юм уугүй гэдэгтэр бол эргэлзээний нүгүүлэхэд төрж байна. Тэгэхээр энэ асуултанд бас тодорхой хариулт авъя. За мөн одоо энэ засгийн газар хүртлийн асуудлынхаа энэ одоо байгууллагынхаа асуудлыг шийдэх төсөв мөнгийг батлах гэдээ бас л дээр нь байгаа. Тэгэхээр засгийн газрын буруу шийдвэр дээр эсэргүүцэж ажиллаж чадах уу? Тухайлах юм бол энэ засгийн газар л өчигдөр энэ Сэргэлэн сумын 22,000 га талбай асуудал ороод одоо иргэдийн шаардлагаас болсноо эсвэл баримт бичиг дутуу юу